За, okay, hi guys. За, тэгээд өнөөдрийн бичлэгээр аймар сонирхолтой бичлэг бэлдсэн байгаа. За, тэр нь юу вэ гэхээр бүгдээрээ Fruit Garden дээр одоо хүмүүсийн жимсийг хулгайлна. <laughs> За, тэгээд надад бол нэг 460 Robux байгаа. Энэ Robux-аар хэдүүлээ хэр их тэ мөнгө хусахаа тэ ер нь хэр их баян болохоо үзье. Одоо би яг 1.9 тэрбумтай байна. За, тэгээд бичлэгээ эхлүүлцгээе. Баян байна уу? Баян байвал шууд fruit хусаад гэсэн чинь 284. За, тэгэл мэдрэл муутай юм шиг сервер hop хийгээл явъя да. За, эхлээд goal гаргах чи би яг за чадвал заяа 7 тэрбум хүрчихье гэж бодож байна. Тэгээд чадахгүй бол тэр л. Би ер нь яг нэг 200 гаруй Robux хүрчээ л гэж бодож байна. Цаанаа нэг хэд нэлээд Robux үлдээгээд. За, энэ бачкад бол ихтэй малгай. Энэс нэг хүн хүрэхгүй хаа. За зүгээр гарчээ. Сервер hop хийж эхлээд. За, зүгээр random л орчих л доо. Нөгөө сервер рүү буцаа очих үү. 792 саятай хүн байна. Аа. За байз харъя. Ямар ч л эхлээ fruit-ийг харъя гэсэн чинь энэ бузрын том юм бэ? Энэ одоо хэд их вэ? Энэ юу юм бэ? Pumpkin. Ямар ч тийм мутантад ороогүй юм чинь. Үн хөрөх үү? Мөөгнүүд хүрдээн да. Энэ юу ганцхан. За, энийг аваад хэрэггүй байхаа. Пүү. Ямар аймар баян бажиг байна. Йоо, за энийг хусъя. За guys, энийг хусъя. За, амжилт. За, амжилт, энийг хуссан хуссан. Энэ шууд хусъя. Яаж та энийг бурууг нь хусаад гай болох үү дээ. Аа, яаж гарах вэ? Энийг хусчээ. Нэг яаж хусах вэ? Аа. Яаж хусах вэ? За, энэ л юм байлгүй дээ. За, guys, амжилт. Мөн байгаа. За, авсан. Ее, бурууг нь авчлаа. Oh fuck. За, хайр Robux. Эс таны яаж авах вэ? Fuck. Нэг яаж ч хусчмаар ш. Байж та, энэ хүн гараа явчих үү, энэ хүн гараа явчих үү. Битгий гараасай, битгий гараасай, битгий гараасай байж зүгээр байж бороо. Бороо байж л та. Яа, би энээс гарч чаддаггүй шин. Авчил та, энийг яаж авах юм бэ? Яа. Энийг нь хусчвал аймар үнэ хүрэх гээд байх юм. Буруу fruit-ыг нь хусчлаа. Яаж авах вэ? Аа, гацаад гай болоод байна. Энэ биш ээ. Энэ биш ээ. Аа, fuck. Аа, энийг нь авчмаар ах юм. Яаж авах вэ? Guys, энийг нь авчвал би бүр аймар баяжих гээд байгаа юм санагдаад байна. Ээж дээ ямар ч эхлээд тэр сэний тэр хусдаг жимснийхээ үнэнийг харчих л та. Энэ үнэ хүрэхгүй чаавас. Энэ угаасаа үнэ хүрэхгүй. Тэр 32 мянга. Йоо, шал дэм хайраа Robux баг. Йоо. Энэ бичлэг бараг бүтэн fail дэж магадгүй. Энэ бол тийм тэгж л бодоод байна. Fuck. Энийг яаж авах вэ? Нэг fail длээ. А, нэг яаж авах вэ? Биш л ах та. За, нүдэнэд авсан авсан. За, авсан авсан. Йоо, ингээ бурууг нь аваад штэ. Ёо. Guys. Йоо,. Үнэхээр fail дчлээ. Яа. Яа, шууд server hop хийлээ ёо. Зээл. Яа, энэ бичлэг ингээ fail дчүүл тэгээд ямар сонирхолтой юм бол. Пүү! 87 тэрбумтай юм. За, энэс нэг нь бүр шилж байгаад нэг нь босох юм байна, босох юм байна. Garden хаана юм бол? Энэ юм бах та. Нэр нь юу байлаа? Тэр цаатлынхан л юм байна л да. Хүү, тэр мэр юу вэ, guys? За, баядсан бөөндөө. За, энэс нэг нь авчи. Мэ. За, нэг авлаа. Авлаа, guys. За, амжилт хүсээрэй, guys. За, дахиад нэг авъя. Дахиад нэг авчи. Бурхан минь на баяжуулж хайр. За, guys. Үнэнийг хамт таарцгаая, үнэнийг хамт таарцгаая. Пүү! За. Oh my God! 54 сая. За, зар. 1 тэрбум. Jesus. Йоо. Ахиад хосоо, ахиад хосоо, ахиад хосоо. Oh my God. За, миний бол зорилго бол хүрэх юм шиг байна шууд 7 тэрбум. За, энэ чэнэс хамаг жимсэн босчвол бас уйдгартай байх те. Тэгэхээр өөр сервер орно. Энэ юу юм бэ? Moon Mango. Өөр гоё жимс авахгүй юу? Залуу минь чамд. Дахиад энийг авч. За, энийг л авчээ. Аа, на 275 Robux за. За, сүүлийнх. За, сүүлийнх. За, сүүлийнх. За, баярлалаа. За, хэд төрөхөл хэд төрөхөл хэд төрөхөл. Йоо. За, тэрбумтан болсон. За, бүгдийг зар. 82 сая. What? За, зөв. За, өөр сервер ордог. За, энэ чинээс нэгийг аваад тэгэл болиё, guys. Яг нэг аймар үнэтэй байна уу? Нэг хүн аймар те. Хүн аймар. Энэ л гялзаад байгаа л аймар харагдаад байна да. Гялзаад байгаа л аймар харагдаад. За, энийг аваад үзчих үү. За, болиё. За, өөр сервер оръё. Өөр сервер. Өөр сервер дээр гоё юм байж магадгүй. 4 тэрбумтай байна. За, энэ хүнд ч нэг олигтой байхгүй л ах гэж орж ирээд байгаа юм. За, энэ угаасаа харваас юмгүй юм байна уу? Тэгэхээр өөр сервер оръё, өөр сервер оръё. Server hop again. 238 тэрбумтай хүн байдаг наацсан. За, тэгээ guys, бичлэгний төгсгөлд бөөндөө зүгээр энэ garden аа зүгээр хураачихъя. Би нэг хураагаагүй аймар удаж байна. Ер нь бол энэ тоглоомыг тоглоогүй байна. Нэлээ удаж байна. Пүү! За, энэ өстө тэрбумтан bacon байна да гэсэн чинь. А, энэ биш юм байна, энэ юм байна. Энийг юм чи хамаг жимсээ зарсан юм шүү. Тэр юу вэ? Дээш ингэж гарах юм бол. Олигтой гоё юм байна уу? А, энэ хүнд чи олигтой юм харагдахгүй. Энэ bacon л гоё харагд, гоё юм харагдах юм. Энийг аваад үзчихвэл яа юм бол? Guys, аваад үзчих үү? Нэг энэ нэг хүн хүрэхгүй юм санагдаад байгаа юм аа яах вэ? Энэ бачкад солигтой байхгүй байгаа ч тийм. Какао гэнэ үү? Нөгөө энэ тоглоом чинь зомбитой болсон юм уу? Нөгөө сток гарчлаа. Сток нэг харчээ. Гэхдээ гоё сток байна уу? Алга. Өө, энэ юу, шинэ fruit юм уу? Аа, nice. Update хийгдсэн. Шинэ fruit нэлээн гарчжээ. Энэ тоглоомчид зомби толцсон байш. Хаана зомби яваад байгаа юм бэ? Зомби дуугараад байгаа юм. Энэ юм бах та. Виаг нөө. А, баавгай юм байна. Энэ одоо хэд хүрд юм бол? Paper. За, next server, next server. Юу босчмаар байна? Жимс босчмаар байна. Жимс гэж ургамлаа. Оо, энэ cool boy руу ороод яах вэ? За, энэ хоёрын garden-ыг ороод үзье л та. Хэрэлэхтэй юм аа. Бас давгүй. Энэ хоёр ч тэгээд аймар, оо shit. За, seed stock хараа. Аа, юм алгаа. Энэ юу юм? Stock юм. Аа, юм craft юм шүү. Тэгэхээр хэрэггүй юм байна. Оо, тэр гарцсан шүү дээ. Энэнээс аваад тавьчих дээ. Хаана вэ? За, server hop, let's go. 22.6 тэрбум. Өө, энэ чи жинхэнэ баян гараад байгаа юм шүү. Пүү. Йоо guys, энийг хусалт ёстой guys. Энийг хусалт ёстой угаасаа хуссан шүү дээ. Йоо, бурхан минь вэж дээш яаж гарах вэ? За, яадаг. Үү, гацтлаа авч дөө, гараа явчих юм аа. Oh fuck. Аа, яах вэ? За guys, тэг хэсэг хугацааны дараа уулзъя. Тэгээд өө гэсэн чинь 50 тэрбум. Oh my. За, усуусан. Пүү! Shit. What the fuck? Энэ paper-ийн борог нь босчих гэдэг юм санагдах яг уу. Би ч гэсэн нэлээд далдлаа шүү. Борог нь босоод. Нэг авчих уу? За, авсан. Тэгээд борог нь авсаал тэр л. Оо, авцсан. <gasps> За guys. Үнийг харъя. Оо shit. Йоо, за guys, тэгээд хамтдаа үнийг харцгаая. За тэгээд тэр бомб авчаасай. Аа. Аа, fuck. Энэ үнэ хүрдэггүй юм байна. Аа. Энийг дарахгүй зүгээр хадгалчихъя дөө. Favorite болох. Олигтой биш юм байна. Угаасаа нэг тэгж яагаагүй юм чинь үнэ хүрэхгүй л ах л та. Яа, ядаж нэг тэрбум хүрэхээр жимс босчмаар юм аа яах вэ? Нэг ганц сүүлийнх дээрээ нэг ганц жинтэй босчмаар. Энийг босно гэж яах вэ? Энэ баачкаас босчт юм уу? Энэ баачка жишээлэгтэй юм алга да. За, нэг seed stock харъя да. Гоё юм алга дөө. Йоо, энэ ямар аймар бамбуу вэ? Энийг нь босчвал яа юм бол. Энэ бамбуу ч бас үн хүрчдэг л дээ бас хөөрхөн. Энийг нь авчвал яа юм бол. Яг гоё. Зөв frozen л болсон болохоос шинжнэх хөлөгтэй ч харагдахгүй л байна. Энийг нь босчвал яа юм бол доо. Gold, moon melon. Аа. Энд чинь gold нь бас үн хүрэхгүй л байх даа. Энэ ч бас үн хүрэхгүй л санагдаад байна. Хүү. Flex нэ. Flexing нөгөө хоссон fruit. Гайхаад нөө. Oh shit, энэ бүр аймар баян бачка нас. За, энэний жимсийг өсөө дөө. V W S N. Пүү. Нэг аваад үзэх үү? Ээж та энэ ч юм уу энийг за энийг аваад үз. За guys. Ингээд энэ суга үнэтэй байвал тэгээд энэ контент дууслаа. За авсан. За тэгээд алийг авч аль нь юм бэ? Мөн үү? Мөн л юм. За үнийг харъя. За. Өө 800. Оо not bad. За энийг заръя. Аа гүү зараад хэрэггүй юм. За. Guys, энэ контент ингээд ер нь дуусч байна. За тэгээд энэ garden аваачийн бичлэгээ өндөрлөе. Та бүхэн тэгээд гоё санагдсан бол лайк болон follow хийгээрэй. Яа, газар тариалнаа хураах гэж ингэж зовдог байх нь шүү дээ. Пөө дүүрч өгч байна. За энийг энэ хэд эхлээд зараад үзье. Ийм олон юм. За. Хэд өрхөл. 1 тэрбум ээ. Ядаж 7 тэрбум хүрчмээр дээ. За яг вэ хүний л амьдрал юм да. Бүгдэнгийн нав. Дүүрч юм уу? Аль бүр. Shit, энэ бүр модон дундаа төөрж идэг нэс. Ингээл хөрх юм өрөвдөлтөй боллоо доо миний garden. За зараад үзье хэд хүрэх вэ? 200. За яах вэ? Яах вэ? Нэр модон дээрх юмнууд аваад хэрэг байна уу? Нөгөө энэ мөгнүүдийг авчаагүй болов. Өстө модон дээр байгаа юм чи аваад байдаг багц чи юу лээ? За. Аа энэ энүүгээр ганцыг аваад нэг модоо аваад надад 5 байгаа юм шүү дээ. Маа. Шүү. Нэг юм. Аа. За ингээл миний юм маань ингээд шалдан боллоо. За хамтдаа зарцгаая. За. За guys, тэгээд энэхүү контенттой хамт байсандаа бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр илүү контентээ сайжруулад ер нь давгүй контент бүтээнэ. За тэгээд та бүхэнд таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Баяртай, баярлалаа.